Би сангийн сайд чавхлангаас хоёр асуулт. Болгон туйн сайдаас нэг асуулт асууя. Ер нь аливаа улс орон аливаа айл өрх аюулгүй байдлаа хангаагүй цагт бол хөгжлийн тухай амар тайван амьдралын тухай ярихад бол хэцүү. Тэгээд одоо бол би юу ярих гэж нэхэр зэрэг энэ кибер аюулгүй байдлын нөхцөл байдал энэ цахим орчны аюулгүй байдлын нөхцөл байдал нэлээд хүндэрсэн. Ялангуяа одоо энэ цахим орчин чинь 2.8 цаг хэрэглэгчээс 1.1 нь хуурамч хаяг байна. 49,000 гаруй одоо хуурамч дугаар байж байгаа. Өдөрт одоо 750,000 цахим халдлага байна. Зарим нь бол одоо цахим халдлагад өрсөнөө ч мэдэхгүйгээр ажиллаж байгаа. Энэ мань өөрөө эргээд нийгмийн сэтгэл зүг буруу тийш нөхөтлөх, төрийн бодлогыг алдагдуулах, хүчин сулруулах, буруугаар тайлбарлах, иргэдийн дунд бухимдал үүсгэх, цаашлаад улс орны аюулгүй байдалд хортой нөлөөлөх ийм сөрөг талтай. Тэгэхээр энэ цахим аюулгүй байдлыг хамгаалах тал дээр ер нь ямархуу төсөв энэ дээр тогтсон бэ? Нөгөө бидний яриад байдаг Монгол улс өөрийн гэсэн хиймэл дагуултаа болох тухай асуудал. За цахим аюулгүй байдлын одоо тодорхой дэвшлүүд хийх тухай асуудлууд энэ дээр яригдж байгаа юу гээ. Нэгдүгээр тийм нэг асуу. Хоёрдугаарт нь та экспорт энийг л дэмжинэ гэж хэллээ. Тэгээ Говьтай аймгийн Бургастан бомбтыг засах сэлбэх тэн дээр нэг ганц нэг байшин барилга барих нэвтрүүлэх чадварыг сайжруулах тал дээр юм байна уу гээ. Нөгөө бомбтын сэргэлтийн юм дотор маань энэ Бургастан бомб байна уу гээ гэж асууя. Болон тус сайдас асуух гэдэг зүйл нь ер нь ахмадууд нэг зүйл ярих юм аа. Бид нар одоо халуун сэтгэл залуунаас хүч хөдөлмөрөө ингээд улс орондоо 30-40 жил зориулсан. Энэ их бүтээн байгуулалтанд оролцсон. Гэтэл нийгмийн даатгалын нөхөн төлөлд хамрагдаж тэтгэр тогтоолгосон хүнээс бага цалин ав, бага тэтгэр авж штеп. 2000 оноос өмнө одоо ямар ч ажил албан тушаал хасч ирсэн хүн өнөөдрийн тэтгэрт гарч байгаа хүнээс хамаагүй бага тэтгэр авж штеп. Өдөрдох албан тушаал хийгээд ингээд зүтгэж зүтгэжсэн хүн үйлчлэгээний албан тушаалд байсан хүнтэй адилхан тэтгэр авч штеп. Энийг одоо цэгцлэх арга байна уу гүй юу? Тэгээ энийг хадагаад одоо ингээд таа охин маань энэ инфляцийнхаа яаж тогтоон барих гэж байна гэдэг ийм асуулт асуугаад байна. Энэ дээр таа охин маань хариулж өгөөч. За, Ямсрангийн энэ хамгийн гол гишүүний асуулт надад тийм сангийн сайд жоохлоо. За, энэ хамгийн гол гишүүний асуулт нэрлэе. Гишүүнээ энэ удаа бид нар тодтол хийх гэж байна. Өөрөвлөл 2023 оныхоо төсөв дээр олдж байгаа жоохон энэ боломжуудаа 5 зүйлд зориулъя гэж байгаа. Маш тодорхой ойлгомжтой. Цалин, хүүхдийн мөнгө, тэтгэр, зорилттой тэтгэмж ингээд нийслэлийн төвчрэл. Өөр ямар ч худалдаа авалт, ямар ч өрөнг оролт төр тавиг. 23 оны төсөв дээр нэгэнт суусан хөрөнгө оруулалтууд, бүтээн байгуулалтууд, урсгал зарлууд бол явдгаараа ингээд явж байгаа. За тэрэн дотор бол энэ цахим орчин, цахим аюулгүй байдал. За манай засгийн газрын бол нэгдүгээр асуудал энэ цахим засаглал шүү дээ. Цахимдсан одоо E-Mongolia бүх одоо платформ бүх суурууд дээр бид энэ цахимжилт маань амжилттай үргэлжлээд ингээд явж байгаа. Тэр зүйлүүд бол ерөнхий улсын нэгдсэн төсөв дээр тусгацсан байдлаар бол үргэлжлээд явнаа. Хэлийн бомбтууд дээр ч гэсэн муу байдал. Тавигдсан хийгдэж байгаа ажлууд бол 23 оны суур төсвөр бол явдгаараа явна. Энүүдгийн тодтолд бол байхгүй байна. За. Болгом туйн сайд нэмж хариулъя. За, би энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. За, энэ цахимжилт дээр сая бид нар цалинтай холбоотойгоор нэг ийм зохицуултыг бас хийсэн байж байгаа. За, IT инженеруудыг энэ төрийн байгууллагад ажилуулхад бас энэ төрийн үйлчлэгийн дүндийн цалин бас нэмэгдүүлж ихтгэл зүүрээр бид нар бас бодох боломжтой. Тухайн төсвийн захирагч нь өөрөө цалин дотроо зохицуулт хийгээд за, нэгдүгээр эдгээр хүмүүс нь яг ингээд төрийн жишээлбэл захиргаанд ороод ажиллана гэхэд нөгөө ажилласан жилийн шаардлага, за, дээрэс нэмээ цалингийн асуудлууд гээд энэ нэг яан болгон дээр ч байдаг юм уу, байгуулга болгон дээр ганц хоёр хүмүүсийг тухайн төсвийн захирагчийн тухайн байгуулгын дарга нь
цалин дотроо зохицуулт хийгээд бас аваад ажилуулах ийм бид нэр зохицуултыг бас хийгээд засгийн газар батлаад явсан. Энэ холбогд хууль нь улсын хурлаар өмнө нь гарсан байсан байлээ. За хоёрдугаарт энэ тэтгэврийн хувьд бол бид нар бас яг таны хэлж байгаа үнэ 2012 онд ажилсан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль гэж батлагдсан. За энэ хуулийн хүрээнд 608 мянган орчим хүн 38 тэрбум төгрөг тухай үед төвлөрүүлсэн. За одоо аль хэдийн үнээс нэг 310 мянган хүн бол одоо сангаас зарцуулт хийгээд эхэлсэн. А за үнийн хүрээнд 1.5 бараг 2 их 80 төгрөгний зарлаг бол гараад явсан. За одоо ингээд ихэлцүүр эдийн засгийн хэл тод байдлын тухай хуулиар мөн адилхан 2015 оны хуулиар. За малчин хуваарь хөдөлмөр эрхтний тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль бас батлагдсан. За ингээд одоо энэ тэтгэврийн зөрүүг арилгах гэхээр эдгээр хүмүүс хамрагдах уу гэдэг асуудлууд яригддаг. Тэр нөх ихэнхийнх нь хувьд өмнөх цалингийн мэдээлэл байхгүй байгаа учраас ихтгэлцүүр гэдгээр үржүүлж нэмж гаргаж ирэхэд хэцүү болно гэсэн. За ер нь бол таны хэлж байгаа яг үнэн. 2 жилийн өмнө тэтгэврт гарсан багш 20 жилийн өмнө тэтгэврт гарсан багш хоёрын хооронд тэтгэврийн асар их ялгаатай байна. За дээрээс нь сая 2022 оны тэтгэврийн нэмэгдлэр манай нийт тэтгэвэр авахчдын нэг 50 гаруй хувийн тэтгэврийн доод хэмжээгээр буюу тухайн үед 350 сая төгрөгийн тэтгэвэртэй байсан чинь за сая 70% нь тэтгэврийн доод хэмжээгээр бараг 20% ахмадууд гомдож үлдсэн. Би нэг 430 сая төгрөгийн тэтгэвэртэй байсан. Тэтгэврийн доод хэмжээгээс арай ахиу байсан. Миний тэтгэвэр хамгийн доод хэмжээнд хүрчлээ гэд. Тэгэхээр энэ тэтгэврийн зөрүү арилгана гэдэг нь энэ зохицуултуудыг хийж энэ нэг удлын зөрүү арилгах хөш эксэргээрээ яг та ажилласан жил төлсөн шимтгэлийнхаа хэмжээгээрээ таны тэтгэвэр тооцогдно гэсэн. Тэгэд ингэж бид нар бас энэ ахмадуудын маань хувьд олон жил ажилласан бол тэтгэвэр нь арай ахиу тооцогддог. Арай илүү өндөр төлж исэн бол арай ахиу тооцогддог. Ийм зохицуултуудыг энэ тэтгэврийн зөрүүгээр хийж өгөх юм аа. За мөн үүнээс гадна манай бүх ахмадуудын тэтгэвэр мөн 10% нэмэгдэж бас орж ирнэ гэсэн үг. Манай нийгмийн даатгалын ерөнхий газрын вебсайтн дээр бид нар тун удахгүй та эргэн та бүтэн нэрээ за регистрийнхаа дугаарыг оруулахад таны энэ ихтгэлцүүрийг бодож өгөхөөр цаанаасаа жишээтэйгээр ингээд бодож өгөхөөр бид нар энэ мэдээллийг бас оруулж өгнө. Тэгвэл хувь хүн болгон бас асуугаал манайх руу аль хэдийн маш их өргөдөл гомдлууд нэг хувь хүн болгоных өөр юм бэлээ. Ажилсан жилээрээ ямар нөхцлөөр гарснараа за төлж исэн шимтгэлээрээ за гих мэдчлэн бас өөр байгаад байгаа учраас энэ мэдээллүүдийг яг чи нэгдсэн журмаар ингэж нэмэгдэнэ ихтгэлцүүрээр гэж хэлэхэд хэцүү. Тэгтээ таны хэлж байгаа зарчмын хувьд л яг үнэн ийм байдлаар нэмэгдэж орж ирнэ гэсэн. За, энэ хамтлагийн гишүүн тодруулж асууя. Нэг минут. 2020 оноос хойш тэгэд яг хуу цар дахал гээд дараа нь одоо эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн учраас төсвийн хэмнэлт гээд ийм нүд явсан. Тэрийг ойлгож байгаа. Тийм учраас энд ямар ч хөрөнгө оруулалт орон нутагт хийгдэггүй л дээ. Ялангуяа Говалтай аймагт бол. Тэгвэл тэр намын мөрийн хөтөлбөр дээр тавьж байгаа Говалтай аймгийн нэг хідэн сумыг нутгийн зам хөтөлбөрөөр холбоно гэж нэг ярьсан. Хоёр дахь нь ганцхан бомбтой. Тэнгэр нь одоо Говалтын ганц тоо гардаг түүхий хідэн төмрийн хөтөр. Тэгэхэр зэрэг бомбын сэргэлтийн хүрээнд 2023 онд байдгүй бол 24 оны төсөв дээр Бургастан бомбтыг одоо зас чанзлах эн дээр одоо хөтөнчдлийг нэмэгдүүлэх ийм болцооломж байгаа юу? Аа нөгөө намын мөрөн хөтөл тавьгсан юмнуудаас нь тоо эхлэх ийм болцоод боломжтой юмуд байгаа юу гэж би жоохон сайдаа содруулчихсоо байгаа юм. За, тодруулаад хариулъя. Болтын жоохон сайд. Яг шүний нэмэлт асуулт нь хариулъя. Яг л шүний боломж байгаа байгаа. Бүгдээрээ төсөө хийх үед хөгжлийн бат төлөлтийнхөө бас батлагдсан хуулийг барьж хагаад суцгая. Тийм бид хуцаа бол байгаа. Төмөр тоогийн их төвшин гişэн асуултаа асууя. За санжаа дуртаглаа. За цалин ус тэтгэврийг одоо нэмж хагаад одоо бас баяртай байна. Тэгээд үнэхээр одоо юу гэдгийг нутсыг хурал дээр гол яригдчихэж байгаа зүйл бол ерөөсөө л энэ төрийн албагчдын цалин үстэй холбоотой зам мөн тэтгэвэртэй холбоотой асуудлууд ярьж байгаа. Одоо хамгийн гол нь одоо инфляци яаж барих вэ? Монгол